Жилийн турш бүтээсэн соёлын үнэт өвийн нэг бол ардын уламжлалт тоглоом наадам юм. Тэр дундаа боинт малынхаа шагаахаар олон төрлөөр наадаж, үр хүүхдээ багаас нь тоглуулж ирсэн уламжлал өнөө хүртэл өвлөгдөжээ. Шагаа бол малын шант ясны үзүүрт байх жижиг яс юм. Малчин арт малынхаа шагааг цуглуулдаг нь нэг талаар тухайн жилдээ хичнээн мал хүнсэнд хэрглэсэн тооллого явуулж байгаа нэг хэлбэр бөгөөд нөгөө талаар үр хүүхдийнхээ тоглоом наадгаг бэлтгэж өгдөг байсан. Шагаагаар тоглох янз бүрийн тоглоом бий. Шагаа шүүрэх, дөрвөн бэрх хаях, шагаа харвах, морь уралдуулах, шагаа таалцах, алаг мэлхий өрөх зэрэг олон янзаар тоглож болдог. Шагаагаар тоглох нь хүүхдийн оюун ухааныг хөгжүүлэх чухал зүйл гэж манай ард түмэн үзэж ирсэн. Тиймээс гэртээ хүүхэд цуглуулан шагаа тоглуулж, цагаан сарын битүүний шөнө шагаагаар алаг мэлхий өрж тоглуулахыг бэлгшээж, айл гэрийн хоймрыг бадрах, мал сүргийн буйныг хураах их бэлэг дэмбрэлтэй зүйл гэж үзсээр ирсэн уламжлалтай. Алаг мэлхий өрөх наадга нь шагаа наадмын хамгийн бүтээлч тоглоом юм. Хүүхдүүд өөрсдөө алаг мэлхийгээ үрж байрлуулж тоглодог. Давсгийг нэг шагаагаар төлөөлүүлдэг, мөн зүрхийг нэг шагаа, нүдийг хоёр шагаа, чихийг хоёр шагаа, бөөрийг хоёр шагаа, толгойг гурван шагаагаар, сүүлийг гурван шагаагаар, шилбийг дөрвөн шагаа, сарвуг 5 шагаагаар, нурууг 6 шагаагаар, хүзүүг 6 шагаа гэлмитээр алаг мэлхийгээ өрч тавьдаг. Алаг мэлхий өрхөд 100 орчим шагаа ортго. Хичнээн хүнч тоглож болтгоор онцлог. Тоглогчид 6 нүхтэй шоох хайж, дээшээ харсан шооны нүхээр мэлхийн дүрст орсон тоотой шагааг авч тоглоно. Тухайлбал шооны нүх 2 бовол 2 чихийг нь эсвэл 2 нүдээг нь авах бол 6 нүх бовол алаг мэлхийний 6 нурууг эсвэл 6 хүзүүг авах жишээтэй. Хэрв тоглоомын явцад тухайн хүүхдийн орхисон шоодны ижил тоотой шагаа үлдээгүй бол тэр хүүхэд нэг удаадаа өнждөг. Хүүхдүүд алаг мэлхийгээ тойрч суугаад ээлж ээлжээр шоогоо хайж энэ мэтээр тоглосоор байтал алаг мэлхийг дүрсэлсэн шагаа дуусч эхэлдэг. Улмаар хамгийн олон тоотой шагаа авсан нь хождөг. Шагаа наадгаан хүүхдэд олон талын ач холбогдолтой. Тухайлбал алаг мэлхий өрөх шагаан тоглоом бол хүүхдүүдийн дүрслэн бодож зохион бүтээх сэтгэлгээг хөгжүүлэх ардын сургам хүмүүжүүлэх ухаан юм. Уралдуулж тоглох нь хүүхдүүдийн төдэвгүй томчуудын ч дуртай тоглоомын нэг. Шагаагаар уралдааны зам цуулан өрнө. Тоглогч хүүхэд бүр онцгой содон өвд таалагдсан нэг шагааг сонгоо авч морио болгоно. Уралдааны замын ихэнд сонгосон мориноо тавиад дөрвөн шагаа хайж морь буух бүр нэг нэг морин замаар ахиж хурдлана. Дөрвөн шагаахаар олон морь буулгаж хамгийн түрүүнд уралдааны замаа дуусгаж чадсан нь мориныхоо цолыг дуудаж төрүүлдэг. Тод магнай торгон жолоо төрийн наадмын түмэн их хэмээн морио цоллон тоглоно.
Энэ бол хүүхдүүдийг ардын наадмын зан үйлтэй танилцуулахын хамт тэднийг морин дуртай болгон хүмүүжүүлэх ардын сургам хүмүүжүүлэх ухааны амьдралыг танин мэдүүлэх хүмүүжлийн нэгэн чухал арга юм а. Алаг мэлхий үр чатгаж наадаж, амны хишгээ даллан хурайлдаг, хөёөг шидэж шагаа хормойлж, хишиг буйнаа хурайлан далдаг Монгол түмэн минь сайхан наадаарай.